区位于呼伞大克萨地北缘，生态环境极其脆弱，退化沙化草场占全部草场的66%，生态环境的不断恶化，沙尘暴等自然灾害的频繁发生，直接威胁到了各族牧民的生产生活，甚至于牧业经济的发展。2000年，国家开启了精进风沙源治理工程，我们紧紧抓住这个机遇呢，通过采取飞波造林、风沙育林、人工造林等综合治理措施进行治理。目前呢，总治理面积已经达到了209.94万亩，森林覆盖率呢有2000年的0.3%，提高到了目前的2.95%。Энэ тарсан боловсдууд бол манай хотны боловсдууд тарсан. Бүгд хамтгаа тарсан. 80 он тарсан боловсдууд. Энэ хэдэн айл одоо хон байхгүй. Дандаа үхэр малж байгаа. Тэгэд үл энэ хөрөө бол одоо энэ өс мах байхгүй. Бүр сайжирсан шүү дээ. Нэмэрхүү малж байна. Манай хотны боловсдууд. Энэ уур нь өс шүү дээ. Бүр тийм цагаан өс байсан. Тэгээ манай хотны боловсдууд одоо хон юм малж байгаа. Одоо энэ бүр юу дандаа үхэр малж байна. Ингээд нэг ангад бол Энэ сүртэй сайжирсан юм аахгүй.